Өнөөдрийн цаг хугацаанд бид нар бас яг үнэндээ дараагийн дагуулгад бэлэн бус байна. Бэлэн бус байна. Тухайлах юм бол би одоо ганцхан Орхон аймгаар жишээ авах юм. Бус аймаг дүүргүүдээр адилхан байх гэж байна. Өнөөдөр хувийн эмнэлгүүд бүсийн онцлогоо эмчилгээний төв гэж одоо манай аймагт байдаг. Энэ байгууллагад 9 сараас хойш санхүүжилт авч чадахгүй байна. Инхлээр чинь энэ хүмүүсийн цалин хөлс бусад одоо энэ ковид сар тухлын шин давлгаа одоо микрон гэдэг. Энэ давлгаа орж ихэд яг үнэндээ бэлэн бус байх шүү дээ. Байлдааны бэлэн байдал биш байна гэж харж байгаа. Яагаад энэ санхүүжилтүүд хийгдэхгүй байгаа юм бэ? Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын даргатай холбогдоод тодруулах гэхлээр утсаа авахгүй даслаад алгуулчихдаг. За энэ дээр над нэг тодорхой хариулт өгөөч ээ гэж өсч байна. Манай хувийн эмнэлгүүд гэхэд Орхон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа хувийн эмнэлгүүд гэхэд 4.6 тэрбум төгрөний санхүүжилт авч таагүй байна. Бүсийн онцлогоо эмчилгээний төв 5.4 тэрбум төгрөний санхүүжилт авч таагүй байна. Нийт 10 тэрбум. Энэ хүмүүс одоо дараагийн давлгаанд бэлэн бус байна. Яах вэ бүгдөө? Бүсийн онцлогоо эмчилгээний төвд энэ 9 сараар санхүүжилт авч чадахгүй ба гэдэг асуудлыг бид нэр эрүүл мэндийн даатгалынхаа ерхий газраас танд бас тодруулж өгье. Ер нь бол бид нар 9, 10, 11 сарынхаа санхүүжилтүүдийг бол бүрэн олгосон байгаа. За эрүүл мэндийн байгууллагуудаас ямар асуудал дээр юм одоо санхүүжилтийн маргаантай асуудал гардгүй гэхлээр сайдын тушаалаар яг одоо ковидын зориулттай за би зөвхөн ковидтай холбоод ярьж байна. Ковидын зориулттар ор дэлгэлгүй одоо эмнэлгийн бус нөхцөлд ор дэлгээд тэрийг эмнэлгийн тусан зүйлшгээ үзүүлсэн мэтээр нэхэмжлэх за тэр нөгөө төр тусгаарлах байр гэдгээр нэхэмжлэхгүйгээс болоод зөвхөн эмнэлгийн тусан зүйлшгээ үзүүлсэн мэтээр нэхэмжлээс болоод ийм маргаанууд бас нэлээд үүсэж байгаа. Хит хитэн эмнэлгүүд бол хүсэлтээ гаргаад яамд хүсэлтээ гаргаад бид нар бас энийг ингээд судлаад шийдвэрлж байгаа. За яг энэ бүсийн онцлогоо эмчилгээний төвийн хувьд бол энэ яагаад энэ 4.5 тэрбум төгрөг дутаад байна вэ? Энэ дээр нь бид бүхэн танд албан ёсоор тодруулгын өгё.